За бүгдээрэнд нь энэ гайхалтай шин 7 хоногийн мэндийг хүргэе. Тэгээд энэ 7 хоногийн турш бүгдээрээ 2-р Тимот номноос хамтдаа сурцгаая. Тэгээд эзнийхэн нэрэд хамтдаа залбирцгаая. Халлелуя. Хайртай Бурхан таньда үнэхээр талархаж байна. Та бидэнд энэ шин 7 хоногийг, шин өдрийг та бидэнд өгсөн таньда талархаж байна. Тэгээд таны үгнээс хамт суралцж байхад бид яг одоо зөрсгөлээ танийхаа өмнө нээж таны гайхалтай амьд үг бидний амьдралын бүх талбар дээр ирж үнэхээр биднийг өөрчилж биднийг шинжлэх болтугай. Энэ бүгдийг бидний хийзэн Есүсийн нэрээр бид хамтдаа залбирanгуйлаа. Амен. Амен. За бүгдээрээ 2-р Тимот номны 2-р бүлгийн 1-11-р ишлэгийг хамтдаа уншицгаая. Иймд хүмүүс Христ Есүст буй нэгүслэр зоригтой бай. Олон гэрч нарын өмнө надаа сонссон зүйлсийг буцаж заах чадвартай итгэмжит хүмүүс таатах. Христ Есүсийн сайн цэрэг адил надтай хамт зов. Ямар ч цэрэг, цэрэг татагчтай татагдахын тулд, таалагдахын тулд аж амьдралын явдалд утгалддаггүй. Хин нэгэн дүрмийн дагуу байрлахгүй бол титэм ахгүй. Зүдэж зүтгэсэн тариачин ихлээд ургацаа хүртэх ёстой. Хэлж бүгд минь эргцүүлэн бод. Эзэн чамд аливаа бүхэнд ойлголт өгнө. Сайн мэдээний дагуу Давидын үр сад болох үгсдээ самлуулагдсан Есүс Христийг сан. Үүний төлөө би хэрэгтэн адил хүлэгдэн зовж байгаач Бурхны үг хүлэгдээгвэ. Иймээс Христ Есүс тодрох авралыг мөн халдрын хамт авах сонгогсдийн төлөө би бүгдийг төвчнэ. Энэ бол итгэмжид үг. Хэрэг бид түүнтэй хамт өгсөн бол түүнтэй хамт мөн амьдрнаа гэж. Амен. За, бүгдээрээ сая Паулийн бичсэн захиаг хамтдаа уншлаа. За, мэдээж Паул Тимотиг миний хүү гэж хэлсэн те. Гэхдээ энэ Паулийн хүү байгаагүй. Түүний сүнслэг хүү нь байсан. За, энэ залууд Паул одоо эзэн дотор зөвлөж, тийм ээ, зааварлаж үнэхээр түүнийг эзний үг дотор чиглүүлж байсан. Энд ямар нэгэн дүрм журм биш. А Бурхан бидэнд дүрм журм өгөөгүй. Харин Бурханы нэгүслэлээр зоригтой амьдраарай гэж одоо Паул бас энэ Тимотед зааж сургаж байгаа. Тэгэд энэ талаар бүгдээрээ сайн уншлаа. Тэгэд үнэхээр Бурхны хүүхэд болсон учраас тийм ээ итгэлээр амьдрах тухай хэлж байгаа. Паул одоо мэдээж бас хойд одоо үедээ маш их санаа зовж байсан. Тиймээс ч одоо Тимотед зааж зөвлөж байсан тийм ээ. Тиймээс бид хин нэгэнд Бурхны үгийг зааж сургаж байна уу? Хин нэгэнд та санаа тавьж байна уу? Бурхны үгийг одоо заах итгэмжит нэг бурхан босгосоор бай. А тэдний нэг нь та байгаарай гэж би бас таныг бас ятгахж байна. За 3-4-р ишлэлдэр Христ Есүсийн сайн цэрэг адил надтай хамт зовоо. Ямар цэрэг, цэрэг татагчтай таалагдахын тулд аж амьдралын явдад хутгалддгүй гэж. Итгэж хүн нэг хэсэн доо цэрэг юм а. Паул сүнсийн тэмцлэр тэмц гэж хэлсэн. Бурхны үг болох хоёр дуулгыг бид өмсөх ёстой. Тултан өрнөж байх үед цэрэг даргаасаа даргаа би чөлөө авья тийм ээ надад нэг ажил гарчлаа гэдэггүй үсттэй. Бид нар ийм байх гээд байдаг. Энэ дэлхийн зүйлд уруу татагдваа гэж Паул хэлж байгаа. Цэрэг гэдгээ ойлгох хэрэгтэй. Энэ амар биш зам гэдгийг Паул бас хэлж байгаа тийм ээ. Үүнийг тавчилж болохгүй шүү дээ. Тэгэд энэ гол санааг л одоо Паул бас бидэнд бас хэлж байгаа. Тариачин хүн үрийг цацарч ургацаа хураадаг бид ч гэсэн Бурхны үгийн үрийг цацах хэрэгтэй. 7-8 дугаар ишлэлээр
мэдээний дагуу Давидын үр сад болох үхстээс амьлуулагдсан Есүс Христийг сана гэж хэлсэн. Есүс бол үхлээс амьлсан гэдгийг санаараа гэж хэлж байгаа. Үүний төлөө би хэрэгтэн адил хүлэгдэн зовж байгаа ч Бурхны үг хүлэгдээгүй. Амен. Үнэхээр би гэмт хэрэгтэн шиг хүлэгдэн зовж байгаа. Үгийг дамжуулсныхаа төлөө тэр зовсон тийм ээ. Гэхдээ үг хүлэгдээгүй гэж хэлж байгаа. Дэлхий даяар Бурхны үг өнөөдөр тунхалсаар байна. Тийм ээ? Дэлхий даяар төгсөөр байна. Хизээ бид үгсэн бэ гэхээр 2000 жилийн тэртээ харин үгийг хүлээн аваад тийм ээ шин амьл руу бид ирсэн шүү дээ. Энэ бол итгэмжит үг юм аа. Аамен. Бүгдээрээ Даниэлийн түүхийг бүгд мэдж байгаа. Даниэл 6-р бүлгийн 22-р ишлэлээр Бурхан минь Тэнгэр элчээ илгээж арслангуудын амийг тагласанд арслангууд надад хор учруулсангүй. Учир нь би түүний өмнө гимгүү тооцогдож бас хаант нь танд ямар ч гим хор хийгээгүй гэвэ гэж. Даниэл ямар шударга зөв ариун амьдж байсан юм бэ? Үнэхээр эндээс тодорхой харагдаж байна тий. Тэр ямар ч гим хоргүй амьдж байсан. Тийм ээ ч Бурхан арслангийн амийг хааж түүнийг тэр арслангийн тэр нүхнээс тийм ээ түүнийг аварч байгааг бүгдээрээ савьншлаа. Даниэл шиг гим нүгэлгүй шударга зөв ариун амьдрах цаая. Харин бүгдээрээ эзний үгийг буцаж зааж сургаж зөвлөж эзний дагалдагчдыг бэлтгэж үнэхээр эзний санаа зовоож байгаа тэр хүмүүс рүү бид эзний үгийг зааж үнэхээр бас тэдэнд бас багш болж тийм ээ эзний үг дотор тэднийг босгон байгуулж урамшуулж зэмлэх үдэ зэмлэж үнэхээр эзний хийх гэсэн ажлыг тэр бас хамтдаа хийцгээ. Тэгэд өөртөө заасан шиг амьдрцгаая. Гол нь яг энэ Даниэл шиг тийм ээ сэтгэлээ төвшин байлгаж өөдрөг хандлагатай байцгаая гэж би бас та нарыгаа бас ятгаж бас урамшуулж байна. Тэгэд бүгдээ эзний хам нэрэд хамтдаа залбирцгаая. Хайртай Бурхан танда үнэхээр талархаж байна. Эзэн минь үнэхээр Паул Тимотийг эзэн дотор, эзний үг дотор дагалдуулж байсан шиг, Тимотод эзний үгийг зааж байсан шиг бид бас хин нэгнийг эзний үг дотор дагалдуулж, сургаж, урамшуулж, зэмлэж үнэхээр босгон байгуулж урамшуулхад нь та бидэнд тусаж өгөөч. Таны үгийг заадаг таны хайртай хүүхдүүд бид байхыг хүсэж байна. Тэгэд үнэхээр үгийг ярьдаг шигэ, үгийг заадаг шигэ бид бас үнэхээр таны үг дотор амьдрахад та бидэнд тусалж өгөөрэй. Эзэн минь тандаа баярлаа. Тандаа бид талархаж байна. Тэгэд энэ бүгдийг бидний эзэн Есүс Христийн нэрээр бид хамтдаа залбирanгуйлаа. Амен.